хамтын бүтээл. Сайн байцгаана уу? Татар. 2008 оны шин тэсрэлт. Улаанбаатар хотын залуусыг байлдан байгуулж амьдралын эдрээт асуудал алдаа оноо бүхнийг үгэлсэн кино эрдэнцийн шин нэрэн 2007 оны хамгийн их орлоготой кино. Энэ удаад Чойвалсан хотноо Сакла. 2008 оны 1-р сарын 19-оос 23-ны өдрүүдэд Чойвалсан хотноо. Монголын кино эрдэнцийн өвлийн тэсрэлт. Аз жаргал The Bad Boy. Уран сайхны кино.